이것도 아무슨 아르헨 제너리 잠깐 봐고 나한테 이거 도난 받을 마폰에 이거 좀 미팅 대회를 아무리 아무리 마스터로 Улаан Батар Махоныг явуулах өдөр Ахмашүг өдөртө тулж байгаа. За энэ Ахмашүг өдрөөр нийслэлийн одоо гудамж компаниудыг хааж энд бол нийслэлийн иргэдийг биеийн тамир спортын төрөл бүрийн уралдаан тэмцээний соёл урлагийн арга хэмжээнд оролцож өтвөгтэй амар зугаалах ийм сайхан боломжоор хангаж ажиллах гэж байна. За Улаан Батар марафон маань уламжил ёсороо бүтэн марафон буюу 42 км, хагас марафон буюу 21 км, 10 км, за мөн 5 км-ийн зай 1.5 км-ийн зай уралдаанууд явагдана. 5 км-ийн зай маань 12-оос 17 насны ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын одоо ангилал байгаа. 12-оос 18-аас 34 насны залуучууд, 35-аас 55, 55-аас дээш насны ангилал гэсэн ийм зайгаар явагдана. За мөн 1.5 км-д бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэд, тэргийн цэртэй хараагүй иргэд, за мөн гэр бүлийнхний уралдааныг зохион байгуулж байгаа. За мөн энэ жил бид нар оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийг 1.5 км-д бас оролцох юм боломжоор ханган ажиллаж байна. За Улаанбаатар марафоны бүртгэл маань нийслэлийн 9 дүүргийн биеийн тамир спортын хороод, нийслэлийн биеийн тамир спортын хороо болон Шангрила моолын нэг давхарт улсын их дэлгүүр Монголын оюутны спортын холбоо гэсэн нийтдээ 12 цэгээр бүртгэлийн ажил явагдаж байна. За бүртгэл маань одоо иргэд маш идэвхтэй оролцож 14 гаруй мянган иргэд одоогоор бүртгээд байна. За энэ жил өнгөрсөн жил манай Улаанбаатар марафон нийтээ 35.8 мянган хүн болоо оролцсон байж байгаа. Энэ жил бид нэр 35 мянган хүнийг бүртгээд бүртгэлийн ажиллагааг 5 сарын 16-ны өдөр хаанаа. Иргэдийнхэн хөдөлгөөнд оролцох нөгөө тэмцээний хэрэгслээ унах энэ сонирхлын дагуу нэг өдөр зохион байгуулалт болсон байгаа. За тэгэхээр энэ өдөр бол нэгэн Виктори бол тэр чигээрээ хаагдаж таарна. Тэгэхээр тэрийг илэмсэж байна. Одоо манай нөгөө цагдаагийн хамгаалалтан дээр ирж орно гэж ингэж цагдаагийн хуульсны шаардлагыг эсрүүлж бас өөрсдөө ингэж зөвөрчлөл ийм нөхцөлөд энэ удаа гарахгүй хаах найдаж байгаа. Өнгөрсөн жил бол энэ тоо маш бага байсан. За тэгээд та бүхэнд одоо энэ марафоны 42 км-ийн маршрутыг бол таарах хүмүүс харж байгаа. Тэг олон нийт энийг нэлээд сайн төгөөвөл одоо зөв ажил болно. За энэ 42 км-ийн марафон маань энэ урсгалаас Виктор бол тэр чигээрээ хаагдана гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр Ичингийн гудамж, Шангрилагийн араа Пүрмийн ордны хойд дээр зам. За ийшээгээ Бөмбөр хулдааны төвийн тэр хэсгийн зам тэр чигээрээ хаагддаг. За хойшоо Хүүхдийн урлан бүтээх төвийн ингэж Галцио маягаар яваа цаашаа Сансрын түнэл Баян цэлээр орж ирээд ингээ буцаад Ичингийн хавд мөрөөр ордог ийм маршрутаар явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн зам тэр чигээрээ хаагдана гэж ойлгож байгаа. За дээрээс нь нэмээд нөгөө гүүрний асуудал бүтээн байгуулалтын ажлууд ихээр Улаанбаатар хотод хэсэгчсэн болон одоо тодорхой хугацааны хугацаагаар маш олон замууд хаагдсан. Тэгэхээр энэ зам маань ачааллаа даахгүй гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр та бүхэн нийтийн хөдөлгөөнөөс татгалзаж дугуйсгийг явганаар энэ өдөр хөдөлгөөндө оролцож аялал сугаалтыг цагдаагийн байгууллагаас зөвлөж байна. Холын цай 21 км 42 км гүйж байгаа хас бүтэн махбоны хөвгчдөд эрүүл мэндийн үйлсэг оролцох юм шаардлага тавьж байгаа. За яг марафоны үед болохоор зэрэг бид нэр 4 цагт 4 цагийн үйлчлэгээ 5 цагт бид нар өмнгийн яралцсан зүйл цаг байгуулан ажиллажээ. За энэ нь болохоор зэрэг иргэд оролцогчд ойлгохтой юм одоо өмнгийн төсөлд үйлчлэгээ ийм сөрхий зохион байгуулж байгаа гэж ямар нэг асуудал гарна гэсэн талаас ойлгож болохгүй. Энэ бол дэлхийд тохиогддог марафоны жишгээр оролцогчдын эрүүл аюулгүй байдлыг хангах улам одоо энэ марафоныг сайн зохион байгуулах энэ талаас энэ өмнгийн төсөлд үйлчлэгийг бид нар зохион байгуулж байгаамаа. Хоо чиглэлээс үлдчээ 23 28 хоо 2 гэсэн чиглэлүүд орж байгаа. Эдгээр чиглэлүүд бол үндэсний шуудан энгийн зогсоолдөр буугаад хотын төв рүү орох боломжтой байгаа. Баруун талаас бол Ч1 чиглэл урдуур нарны замаар явж байгаа. Замын цагдаагийн зэвүүр гараан замын цагдаагийн зогсоолдөр буугаад хотын төв рүүгээ очих боломжтой. Ч3, Ч40, Ч47, Ч57, 59 чиглэлүүд Бөмбөр хулдааны дүв баруун дөрвөн зам дээр буугаад хотын төв рүү очих боломжтой. Зайсан буюу урдаас ирж байгаа чиглэлүүд Ч8, Ч52, 55 чиглэлүүд бол Жигүүр гаранд баруун дөрвөн зам Бөмбөр хулдааны дүв зогсоолууд дээр очиж байгаа. Эдгээр зогсоолуудаас
хотын төв рүү орох боломжтой байгаа. Нисэх яран талаас ирж байгаа Ч7, Ч9 чиглэлүүд, Ч7 чиглэлийн хувьд зэвүүр гарамт замын цагдаагийн газрын зогсоолдөр буух боломжтой. Ч9 чиглэлүүд бөмбөр худалдааны төв урдаас ирээд баруун дөрвөн замаар бөмбөр худалдааны төв ороод бөмбөр худалдааны төвдөө буугаад үйлчлэх боломжтой болж байгаа. Зүүн талаас бол Ч1, Ч50, Ч61 гэсэн чиглэлүүд бол халдвар судлалын эмнэлэг замын цагдаа гэсэн зогсоолууд дээр очиж байгаа. Ч2, Ч40, Ч50, Ч37, Ч57, 59 чиглэлүүд бол хоогоор их тойрогоор явж байгаа учраас саншрын шатгуун түгээх станц үндэсний шуудан сонин дээр буугаад уршиг алхаад талбаар очих бүрэн боломжтой байна. Тэгэхээр автомашингийн өдрөөр нийтийн телевизийн төлөвлөлтийг бид нар аль болох хүртээмжтэй байдлаар гаргасан байна. Ийм учраас иргэд аль болох нийтийн телевизийг сонгож үйлчлүүлэх гэж шийдмээр байна.